Say Сайн байцгаана уу? Та бүхэндээ шинэ бичлэгээр уулзж байна. Энэ бичлэг маань маш гоё бөмбөлгөний жар орсон байгаа. Энэ бөмбөлөг маань эмэгтэйчүүд бидэнд хэрэгтэй, сарын тэмдгийн үүдэлтэй намдаах мөн хүүхдүүдэд маань хэрэгтэй амин дэмий хэрэгцээг нь хангаж өгөх бас нэмэлт сахар ороогүй. Тэгээд мөн томчууд бид ажилдаа явахдаа 1 2 ширхгийг идээд гарах юм бол бидний энергийг нөхөж өгөх бас амин дэмийг хангаж өгөх маш гоё жар орсон байгаа. Та бүхэн маань бичлэг маань таалагдсан бол share хийж хадгалж аваарай. Баярлалаа. Айлчилж ирсэн зүуд чихэнд шивэнсэн үг Амьсгаа даран байж сонсон зүрх Эргэж харах бүрт билээ усан зүуд хэн билээ Хэн хэлж чадах вэ Турч явсан салхины аялсан аялгау Тэнгэрт ганцаардаж үлдсэн үл Дэвтэрт бичсэн миний хэдэн шүлгийг уншаад Уяран асгарсан.